Гишүүдтэй болоод ажлын хэсгийн баян өдрийн мэндийг хүргье. Тэгээ байгаль орчны яам руугаа хандаж хоёр асуулт асууя. За тусгай хамгаалалттай 3-4-1-1 дээр тусгай хамгаалалттай газар нутгийн өргөжүүлээд тэгээ менежментийг сайжруулна гэсэн заалт орсон байгаа. Тэгээд миний асууж байгаа асуулт болохоор бид нар яагаад тусгай хамгаалалттай газар нутгаа одоо байгаагийн хэмжээнээсээ илүү ингээд заавал өргөтгөн гэж үеийн үед ингэж орж яваа юм бэ гэдгийг асуух хэрэгтэй байгаамаа. За яагаад ингэж байгаа юм бэ гэх юм бол тусгай хамгаалалттай газар нутгаа тусгай хэрэгцээнд байгаа газар нутгаа орн нутгийн болоод улсын хэмжээний эдгээр бүх талбайд эзэлж байгаа хувь хэмжээнүүдийг нэмэхэд 74% хүртгэе. Та хэдийн бас энэ хөтөлбөр дээр тавсан танилцуулга дээр тусгай хамгаалалтанд ангаараа 21%, тусгай хэрэгцээний газар нь бас ингээ 20%. Тусгай хэрэгцээний газар бол засгийн газраар авагдаад буцааж гарах тохиолдол бол их ховор байдаг. Тэгэхээр бараг тусгай хамгаалалттай гэсэн. Тэгээ энэ хоёроо нэмэхэд 40%-тай байгаа ийм газар нутгийн дээр тэрнийхээ менежментийг ярихаас илүү ингээд заавал өргөтгөнө гэдэг шалтгааныг энэ асуухыг хүсэж байгаамаа. Яагаад гэхээр за Орос улбаны улс тусгай хамгаалалттай газар тусгай хэрэгцээт газар нутгатаа нутаг дэвсгэрийн 13.5%-ийг, Казахстан 8.2%-ийг, за Украин 8.1%, ер нь ингээд манай эргэн тойрны байгаа Хятад 12%. Ингээд олон улсын стандартаар харахаар 10-12% байгаад багхгүй. Тэгсэн манайх аль хэдийн 20.1-21% буюу байгаль орчны яам маань хангалттай ажиллаа хийчихсэн байхад дахин өргөтгөнө гэдэг. Тэгээд аль орон хамгийн их талбайгаа тусгай хэрэгцээ хамгаалтанд авсан байнэ гэх харангуй Африкийн нэг орон 44% байхгүй. Тэгэхээр манайх ингээд бүх тусгай хамгаалт хэрэгцээгээ нэмээд 74% болсон. Тэгээд дээрэс нь дахиад өргөтгөнө гэж оруулж байгаа дээр хариулт тавмаарай шүү. Шалтгаан гэдэг нэг зүйлийг хэлье. За манай их олон газар тусгай хамгаалалттай гэдэг нэг урд хэсгээр бол зүүн урагшаа урагшаагаа бол байдаг. За Монгол улсын нутгийн дэвсгэр дээр тусгай хамгаалалттай гэдэг яг хил даваад гарангууд хил рүүгээ тулгаа 500 м ч хүрэхгүйгээр үйл ажиллагаа явуулж идэх юм аа. Энэ бол баталгаатай танай яамныхан ч мэдчихэе. Бид рашналны тухай хуулийн шинжилсэн хариулт дээр хүртэл ингэ ярилцаад суужилаа. Тэр ингэ таид маань яг энэ оруулж ирж байгаа өргөтгөн гэж байгаа зүйл тэрэ хариулт өгөх хэцүүгээр байна. За. За, уянгаа гүшүүний асуултанд хариулъя. Энэ тусгай хамгаалалттай газар нутгийн тоо хэмжээг нэмэгдүүлэх яагаад нэмэгдүүлэхдээ зориуд байдгийм бэ гэдэгт эхлээд хариулъя. Монгол улс энэ биологийн олон янз байдлыг хамгаалах олон улсын конвенцэд нэгдсэн. За энэ конвенцийн гол зорилт нь бол 30-30 гэсэн зорилт байгаа. Энэ 2030 он гэхэд тусгай хамгаалалттай газар нутгийн хэмжээ 30% хүрэх гэдэг. За одоогийн байдлаар манай улсад бол нэг 120 улсын тусгай хамгаалалттай газар нутгийн 21% эзэлж байгаа. За удахгүй бид нэр дахиад 52 газрын улсын тусгай хамгаалалтанд оруулах асуудлыг оруулна. За гэхдээ энэ дундаа бол сүүлийн жилүүдэд тусгай хамгаалалтанд авж байгаа газруудын сонголтын хэрэгтэй бид нар олон талыг харгалзаж үзэж байгаа. Эхний ээлжинд бол тухайн бүс нутгийн хөгжлийн төлөвлөлтийг харж байгаа. Дараа нь тэнд амьдарч байгаа иргэдийн одоо амжиргааны сүүсвэр. За дээрэс нь одоо уул уурхайн яамтайгаа ярьж байгаа ашигт малтамлын болоод газрын тосны хайгуул судалгааны ажил явж байгаа талбай нуттай аль болох давхцуулахгүй байх хэлбэрээ явуулахыг хичээж байгаа. За гишүүний хэлж байгаа асуудал бол нөгөө 74% төрчлээ гэдэг маань нөгөө орон нутгийн тусгай хамгаалалттай газруудыг нэмсэн тавт нийлээд тийм Монгол улсын хэмжээнд авж байгаа. За бидний энэ талаар авж байгаа гол бодлогын зорилт юу байна гэхээр тусгай хамгаалалттай газар нутгийн менежментийг өөрийн дан төр хамгаалдаг биш хувийн өвчлөлийн олон талт менежментийн хэлбэрлүү шилжүүлээ. Тусгай хамгаалалттай газар нутгийн одоогийн дөрвөн ангил дээр бол тодорхой одоо ангилуудыг нэмээ. За ингээд тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах замаар одоогийн ашиглалтгүй байгаа маш их нарийн одоо хэлийн бүсчлэлийн дэглэмийн шаардлага ихэнх үйл ажиллагаа хоригддаг зүйлсийг бол уян хатан болгоё гэдэг ийм одоо бодлогын өөрчлөлтийг хийж байгаа. Одоо эхнээс нь бид нэр тусгай хамгаалалттай газрын 35 захиргаанаас 6-ыг нь бол орон нутгийн санхүүжилттэй, олон улсын байгууллагын санхүүжилттэй, төрийн бус байгууллагын санхүүжилттэй болоход эхнээс нь бол шилжүүлээд явж байгаа. А тэгвэл бид бол энэ тоогоо нэмэгдүүлэх ажилласаа бол ухрахгүй. Нэмж тодруулъя. Хоёр гүшүү.
За юу байгуулагчны яамныхаа байр суурийг ер нь бол ойлголт өгд юм а. Тэр нэг олон улсын конвенцэд 30% гэдээ амлалт юм а гэд. Тэр бол гэхдээ манай эрх ашиг бас яг биш юм. Олон улсын стандартыг дахиад туртаад протоколд үлдээ. 12% хэтрэхгүй байгаа шүү. Манайх аль хэдийн 21% орон нутгийн тусгай аймгийн хамгаалалттай газар нөөц давсан газар бүх газрууд нийлээ 74 болчоод ахад. Одоо тэгээд менежментээ эхлээд сайжруулъя гэж бодохын оронд нэмнээ гэд яваад байгаа нэг тийм ашиг сонирхол байгаа юм шиг байдгаа.